Эмхтэй чүдгүүгээр энэ амьдрал төсөөлшгүй. Амжилттай яваа хүн бүрийн ард эмхтэй хүн байдгаа гэдэг сайхан үг байдаг. Тэгвэл энэ сайхан үгээр манай подкаст эхэлж байна. Эмхтэй чүдтэй зориулсан дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Харин та бэлэн үү? Сайн байцгаана уу өрхмөд сонсогчдоо дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдөр бид нэр би та бүхэндээ маш одоо сонирхолтой зочин оролцуулж байна. За ямар зочин бэ гэхлээр Рэйчел Холлсын бүсгүй минь ойршлохгүйхаа бойл гэсэн энэ гайхалтай яг саяны 3 сард жишээлбэл New York Times-ийн шилдэг 1-дүгээрт ороод байгаа бүтээлүүдийн нэг болсон энэ гайхалтай номны одоо хэвлэлийн газраас одоо би яг нарийн юуг сайн мэдэхгүй учраас бород хийж магадгүй. Тэгэхээр өөрөөс нь сайхан танилцуулгын авъя. Тэгвэл энэ орчуулсан газрын редакторлсан хүнийг нь яг одоо та бүхэнд аваарч оролцуулаад байж гин. Тэгэхээр одоо гэрлээгчд гайлсан танилцъя. За сайн байна уу та? Сайн байна уу. За өнөөдөрөөс дөлгөө надтайгаа бас ингээд подкастаар уулзах боломж олж байгаа маш их баяртай. Тэгээд ерөөсөө хойлоо нүүр тулж бол уулзах гэгүй шүү дээ. Тийм. Тата би чиний дуу хоолойг сонсоод блогийн үзэл ингээл маш гоё дэмжэл явж байдаг. Тэгээд ийм бас гоё боломж олж аваад бас их талархаж байна. За тэгээд өөрийгөө танилцуулсан дээр ах тий. За намайг бол Дөгөрхөөгийн Гэрэлмаа гэдэг Ховт аймагт төрж өссөн. За Grand Book Publishing компани үүсгэн байгуулагч. За өглөөний гайхамшиг Монгол төслийг одоо санаачилсан. За тэгээд өглөөний гайхамшиг гэдэг Facebook group-ийн админаар бол ажиллаж байгаа. За тэгээд нэг ээж ихнэр ийм бүсгүй байна да. За тэгээд өглөөний гайхамшиг Facebook group-ийн маань хувьд их юм бол энэ бол бас нэг ясны сайн дурын ажил гэсэн гихүүтэй тий. Одоо өглөө эрт босоод өглөөнийхөө цагаа өөртөө зориулаад хуу хөний өвчлөлт ахиц гарахыг дэвшиж байгаа одоо тийм хүмүүсийн нэгдэл болсон энэ group дээр одоо админ игээ тэднийг урайлан дуудаад өөрийнхөө цаг цагийг гаргаад явж байгаа. Тэгээ энэ ажилдаа саяа дуртай. Тийм байна да. Их хүн байна да. Аха. Тийә би харин энэ номыг ингээ уншиж байхад таны нөгөө юм дээр тайлбарыг ингээ харсан байхгүй юу? Харсан чинь энэ дээр танаах ингээ энэ гадрын номыг хийсэн. Алерис нөгөө артлын тайлбар дээр уншсан чи танаахаас үзэндээ олон ном гаргасан байгаа байхгүй юу? За тэдрээс ингээ хараад ингээ байжгаад та ер нь номнуудаа танаах номоо хэрхэн яаж сонгоод ер нь жишээлбэл одоо бүсгүй минь уншлахгүй хаа бойл гэдэг энэ номыг тэр одон ном дундаас яагаад сонгосон юм бол яагаад энэ номыг өгчүүлж Монголд уншигчдад гаргах болсон юм бол гэл ингээд сонирхол татаж хэлсэн байхгүй юу. Тэгээд энэ номны тухай ярих ч байгаа учраас хамгийн түрүүнд яриага энэ номыг яагаад энэ номыг сонгож орчуулахар одоо энэ номыг олон хүмүүст хүрэхээр болсон юм болоо тэрийг ихлэ сонирхмаар байна. Аа. За тэгээд бас баярлалаа тий энэ олон номноос бас манай номыг сонгоод подкастаар оруулаа тий бас ингээ олон хүн түгээх боломжийг бас олгож байгаа нь бас гоё юм л да. Тэгээд яагаад энэ номыг сонгож авсан бэ гэхээр 18 оны ихэр нөхөр маань намайг чи өөр ингээд ном гаргаад байдаг эмэгтэй хүн гэдэг эмэгтэйчүүдэд зориулж ном гаргалт яасан гэсэн юм санааг өгсөн. Тэгээд би чинь эрэл хаагуул хийгээл 2-3 сар явлаа. Яг миний сонгочрох ном бас олдохгүй явж байгаад нэг л өдөр мэдхгүй азаар ч юм уу бүр ингээд би бол энд бас аяг талархаж амьдэрдэг л та. Нөгөө бүсгүй минь нүрэ аваа буюу Bosch of Hesse Amazon.com дээр бүр ингээд дээгүрч явж байгааг нь хараад хүмүүсийн сэтгэлгээг уншаал. За энэ л яг миний гарах ёстой ном юм байна гэж тэгээл хөөцөлтэй чихэлсэн. Тэгэхээр яг Америкт одоо дэлхийд гаргаж байгаа компани бол дэлхийн бүр ингээд дээгүрч явдаг publishing-ийн компани байсан л да. Гэхдээ тэрнээс би ерөөсөө сүрдэж айгаагүй. Тэгээд хөөцөлтөж эхлээ. Тэр номоо гаргаад азтай маш хурд ирхэн аваад тэгээд 18 оны 2 сард гаргасан англи хэл дээр гарсан номыг 18 оныхоо 11 сард монгол хэл дээр албан ёсны нэрхтээ гаргасан. За энэний өмнөх нь яг гаргахынхаа өмнөх нь энэ зохиолчийн яг дараачийн ном буюу одоо энэ бүсгүй минь уншлах байхаа ном гаргаж байгаа мэдээд ерөөсөө надад ямар ч эргэлзээ авахгүйгээр би шууд л эрхийн авъя гэж дахин хөөцөлцөн. Тэгээд би яг нөгөө номоо уншиж хавцтаа одоо редакторлаа сууж хавтаа би вау биста айгүй гоц зөв сонголт хийсэн байшгүй гэж өөрөө гарах ч юм уу тийм мэдрэмжээ авчээсэн.
Тийм, тэгээд одоо ингээд Монгол уншигчдаа хамгийн гол нь нөгөө яг англи номтойгоо зэрэгцээч нэг цаг хугацаанд хүрсэн ийм нэг бас нэг шин дэвшил гаргасан л да энэ номон дээрээ. Яг одоо ирхээ төрүүлж аваад номон гарахаас өмнө одоо тэр ном нь англи дээрээ бэлтгэгдээ явж байгаа хугацаанд номоохоо ирхийг аваад яг ингээд зэрэг нэг цаг үед Монголд гаргасан байхгүй юу? Тэрийгээрээ бас айгүй онцлог байгаа Тийм даа. байна. Аха. Тийм гоё байгаа Ста зүйлээ. гоё. Бид нар зэрэгцээч цаг үедээ зэрэг алхсан биз шүү дээ. Тийм. Яагаад мод нөгөө монголоор дуусна гэж ярьдээ. Тэгвэл яагаад монголоор эхэлж болохгүй гэж те. Тэгээ 3 сарын 5-нд Амазон дээр яг зарагдаж эхэлж яахад Монголд 3 сарын 1-нд гарсан байсан. Гэхдээ мэдээж зөвшөөрөлтөөр Аха. юусэн одоо Алт юм байсны эрх зөвшөөрсөн. зөвшөөрөл. Тийм зүйл байхгүй. Тэгээд уучлахгүй хаа нам маа одоо 2 сарын дотор New York Times-ийн номер 1 бестселлер болсон юм байна. Харин тийм байна. Өнөөдөр би бас бүр ингээд Amazon руу ороод харсан чинь шинэ cover дээрээ тэрийгэ тавьсан. Тийм байна. Amazon-ы бестселлерийн 3-т явж гин. Тэгээд миний сонголт агүй зүв байсан байх гэж би удаа бодож байгаа л да. Тэгээд яг өөрөө ч гэсэн би өөрөө нэг уншигчтэй яг үүндээ бол тийм эсвэл бас л нэг эмэгтэй хүн бас л сайн сайхны төлөө тэмүүлж явж байгаа. Тэгээд надад ч гэсэн ном маань үнэхээр их таалагдсан. Тийм. Би сая сонирхоод энэ нөгөө зохиогчийн Рэйчел Холлисын Instagram хуудасаар нь зочиллоо. Маш Тэгээд идэвхтэй байгаа амар гэдэг. идэвхтэй тийм тэгээд өөрийг 1.3 сая хүн Instagram дээр дагдсан юм байна. Facebook дээр 1.5 сая хүн дагдсан юм байна. Нөгөө бидний нөгөө нэг шүтэж бишрээд амар нөгөө яадаг Hollywood-ийн алдартай жүжигчид хүртэл ингээд доор нь баяр үргээ чамдаа Рэйчел энэ гэж бичсэн. Би бүр аа гэдээ аман гахаад тэгээд юу 3 сарын 19-нд нэг оруулсан пост байсан. Тэрэн дээр нь болохоор өөрийнх нь одоо энэ бидний уншсан одоо өнөөдөр ярьж байгаа энэ бүсгүй минь уншлахгүй хаа бол гэдэг ном Нью-Йорк Таймсын одоо шилдэг 1-р номд орсон байлээ. 3 сарын 19-нд тэр би постыг нь харсан. 2-р нь болохоор Нүрэ Ууга гэдэг ном нь дараалаад энэ эмэгтэй 2 ном дараалаад орсон байна лээ. Тэгээ би бүр харцаад ёо ямар гоё юм бэ гэж дотроо бодчихлаа. Чамаг ингээ яг ярьсан чи биний бүр ингээд арьс сарцаа. Би камер гоё бүр ингээд сэтгэл огшоод них гоё олчлаа. Өөр уншихад нэг өөрөө тиймээ хүн ярих өөрөө тиймээ. Айгуу гоё олчихсан. Тэгээд би бас сонирхоод зааж Instagram дээр яадаг юм бол таа гэд нэрээр нь Rachel Hollis гэж бичээд зүгээр хайлт хийж үзэхгүй гэсэн чинь 100 гаруй мянган одоо зөвхөн Rachel Hollis-ийн хэлсэн үгээр нь одоо нэрийг нь таагалсан, зургийг нь одоо тавьж хүмүүс сэтгэлээ битсэн, номынхан сэтгэлгээд бүр ингээд инстаграмаар ингээд маш өргөн дэлгэр ингээд хүмүүс энэ хүүхний одоо номны тухай тийм энэ хүүхний тухай ингээд битсэн байдгийм байна. А дээрэс нь сая сүүлд одоо жишээлбэл тэр нөгөө нэг юм өөрийнхөө гизээ гарсны нэг юм зургийг л одоо олон нийтэд тавьсан юм байна. Та тэрийг мэдсэн үү? Ер нь бол тийм зургуудыг айгүйх тавьдсан билээ. Тэр нь тэгээд бүр маш олон хүмүүс хүрсэн юм байна. Хандалт авсан тийм. Хандалт авсан. Тэр нь болохоор одоо ингээд ерөөсөө нөгөө нэг гизэн дээрх нөгөө язралт тэрнийхээ зургийг ингээд тавиад одоо энэ бол юм миний хүүхдүүдийг одоо бүтээсэн юм уу гэдэг ингээд тайлбарлаад аюугай тайлбартаа ингээд оруулаад маш зоригтойгоор ингэж тавьсан бас маш олон хүмүүсийн анхаарлыг татсан байна гэж гих мэтчлийн юмнуудын сая үзэл энэ хөөхнөөс бүр их бахархах сэтгэл төрлөө. Баярлалаа. Харин тийм би ч гэсэн маш их бахархал хаяа цаг цагаар орж харддаг л та. Тэгээд тэр өөртөө ихтэй байдал. Тэгээд энэ бүсгүйч нөгөө би сая өөрийнх нь тухайн номыг энэ сүүлийн бүсгүй минь уншлах тухайн номоос маш их мэдээлэл авсан. Тэгээд дээд сургуульд өгсөөгүй гэж байгаа юм шүү дээ. Дээд чи ч гэсэн номыг уншсан маа. Тэгээд яаж ийм мундаг амжилт одоо тэр Мишель Обаматай өрсөлдөөл яваад байгаа аахгүй ном нь нэг хойно уртаа ороод те. Гэтэл тэр бүр дэлхийн Америкийн одоо тэргуун хатагтаа өрсөлдөх хэмжээнд дээд сургуульд төгсөө өгсөхөө гэхээр энэ хүн ямар хөдөлмөрсөн болоо гэж би өөртөө боддог. Ямар их хөдөлмөрлөж хичнээн өдөр нойр хоолгүй сууж яаж те энэ зүйлд хүрсэн болоо гэд өөр ирэхгүй бахарх сэтгэлд хүрч байгаа. Тэгэхээр энэ хүний одоо энэ бүсгүй нүрэ байгаа номыг тэгээд ааш дөөр энэ бол зүгээр миний л би одоо мэрэгчлэн бишээ те. Одоо тийм мундаг доктор профессор хүнч биш. А тэгтээ би яг өөрийнхөө амьдралд би одоо төдийгөөс үдийг хүртэл явсан миний одоо зам өрөө эргэж харахад түлхүүр нь энэ байсан юм а. Та нар уншаад үзээрэй. Би таны найзын уур тань зөвлөмөр байна гэж энэ номоо гаргасан байгаа байхгүй. Тэгээд нөгөө яг ийм зүгээр уншиж авах би ингээл өөрөө бүр ингээл уншиж авахта уйлн инээн те бүр ингээл айгүй гоёсан. Тэгээд яг нэг ингээд өөрийнхөө найзтай чирж байгаа юм шиг тийм мэдрэмжийг яг ингэж төрүүлжсэн. Тэгээд энгийн
сайхан мэддэг штэ тий бүх юм төгсөө галтгүй тийм болохоор одоо манай уншигчдад илүү гай хүрээд байгаа юм болов уу гэж би хувьдаа бодоод байгаа. Тий. Зя одоо хоёлаа харин номынхаа тухай товчхон мэдээлэл ном дээр яг юу гардаг юм бол тий тэр талаас манай сонсогчид бас сонсхай хүсэж байгаа. За ингээд дөрвөн хүүхдийн ээж энэ хоёр энэ том байгууллагыг ингээд авч явж байгаа. Дээрээс нь өөрөө ингээд ийм амир сошиал итэхтэй ингээд энэ нь ол юм яаж амжилтдаг байна гэхэл энэ номыг уншихаас өмнө ингээд бүр бодогдол гайхажсэн. Тэгээд энэ ном доторх яг ерөнхий юуг нь хоёул тавчлаад хэлчихье те. Ерөнхийдөө энэ номд юу байгаа юм болоо гэдэг амтлахаа болгоод манай сонсогчдод. За, ер нь бол яг одоо тэгж байгаа байхгүй. Би бол ингээд тэнгэрийн юм ярихгүй те. Яг би өөрийнхөө бодит туршлагыг ярина. А тэгээ би ингээд өнгөрсөн 15 жилийнхээ амьдралыг хараад буцаад ингээд энэ хүртэл явсан энэ амжилтаа ингээд бодоход ерөөсөө л юм гурван зүйл байна гэж байгаа байхгүй. Нэгдүгээрт нь бол ингээд намайг хойш цангаач байсан шалтгаангүйгээр би олж харсан байгаа хгүй тэр хүн. Тэгээд тэр ингээд за одоо жишээлбэл тээ би амжилтанд хүрэх чадхаар нэгэн биш гэж өөрөө дандаа боддог байсан тээ. Эсвэл одоо хүмүүс намайг юу гэж бодох бол эсвэл би одоо ийм том зорилго бол намайг энэ ямар шуналтай хүн бол гэж бодох болооч гэдэг юм уу. Ийм нэг эсэн шалтгаан байгаа хгүй яг өөрийнх нь боддог байсан. Эсвэл одоо надад цаг цаа байхгүй би ч одоо 3 4 хүүхэдтэй ээж хүн те юун тэр хувь хүний өвчлөлтөө анхаарч өөрийнхөө зорилгыг хөөх би ч одоо сайн эхнэр байх ёстой ч гэдэг юм уу. Ийм буруу зүрх ойлголт одоо хайч чадсан гэх юм уу та. Өөрийнх нь одоо амжилтаас чангаажсэн энэ эсэн шалтгаан гэдэг нь яг юу байсан бэ тэр хүний үед гэдгийг бол гаргаж ирсэн байгаа хгүй. Тэгээ энийг ингээд ши авч яах нэрээ тийштэй гэл өөрөө ирэхгүй надад бол бодогдсон. За тэгэн гута за энэ шалтгуудаа гээчээ тэгвэл би одоо амжилтанд тэмүүлэхэд бол надад одоо ямар гайхалтай зөв дадал хэрэгтэй юм бэ? Би ямар зөв одоо ааш сантай байх ёстой юм бэ гэдэг ямиг өөрөөс гаргаж ирж өөртөө төлөвшүүлсэн байгаа юм. За тэр нь болохоор одоо жишээлбэл одоо тууштай байгаад нэг одоо тий нэг удаад нэг л зорилго төр төвлөрч гэдэг юм уу тий эсвэл одоо хин нэгнээс тусламж гуйвч гэдэг юм уу тий иймэрхүү ингээд нэг 6 юм ба 7 юм байсан 7 ингээд зөв дадлыг зөв одоо зан чанарыг өөртөө суулгасан байгаа хгүй юу. За тэнд нь одоо бас бусдын нөлөөнд бүү орч гэдэг юм уу тий. Одоо манайхан чи ингээд одоо манай өглөөний гамшигтар мэдрэгддэг л те одоо орон нутгийн группүүдээр хүмүүс ингээд өөрийнхөө амжилтыг бичих айгуу дургуур ч юм уу бичдэггүй. Тэгээд яагаад бичдэггүй гэсэн чинь нөгөө бусдын ингээд үзэл бодлоос амар хараат болцсон. Одоо нэг охин ингээд бичсэн байгаа аахгүй би өглөө тэтэд босоод одоо 7 өдрийн хугацаанд явж итэл одоо надад ийм юм гой зүйлүүд би боллоо гэсэн чинь нэг найз нь чи хизээ юм байсан юм. Гэнэ нөгөө пост устгацсан байгаа аахгүй. Бид нар нөгөө бусдын хүлээлтэнд тааруулж амьдраад байна гэдэг юм яг бас ингэж аюугаа гаргаж ирсэн юмсан. Тэгээ энэ зүйлээ хайж чадсан тий өөртөө төлөвшүүлж зөв зүйлийг төлөвшүүл чадсан гэдэг юм 7 зүйлийг хуваалцчихаа. За тэгээ хамгийн сүүлийнх нь болохоор одоо энэ амжилтыг бий болгохын тулд уур чадвар гэдэг байгаа байхгүй эзэмших ёстой уур чадвар гэдэг. Тэгээ энийг ингээ харахаар бас их сонирхолтой их сонин зүйл энийг одоо яагаад уур чадвар гэдэг байгаа болоо гэдээ ялчихгүй би бодсон юм. Өөртөө итгэх итгэл хийж байгаа юм. Тэгээд энэ үнэхээр уур чадвар уу, зан чанар уу тий бас бодвол шта. Тэгээд уйггүй байдал, өөдрөг үзэл гэдэг тий энэ бол яг л энэ зохиолч ин л үзэл бодол учраас үнэхэн өөрөө ингэж бодож л байгаа учраас гаргаж ирсэн байгаа байхгүй юу. Тэгээд тэн дээр бол бид нар яг л өөрөө өөрсдийнхөө аюугаар одоо үнэлт үнэлтээ өгөөд явна. Тэгээд одоо тэр хүний юу энэ амжилт нь хүргэсэн бэ гэдгийг маш гоё миний бодлоор энгийн хөвгчлөлтөө аргаар гаргаж ирсэн юм болов уу гэж би бодож байгаа. Аа. Маш гоё амьдралд ойр те яг үнэн байдлаар нь өста илчлээ тавьчихсан те. Тий, зарим үед бол бүр ингээд яалтарч бүр чам тэгж бодогцсон уугүй юу? Надад бол юу зөвхөлч арай шудраг уугүй. Арай дэндүү шудраг те. Жишээлбэл өөртөөгээ харилцаж байгаа юм те. Нийт тэр нэрэ нэрэч тийш үү бид нар ингэж нэг алдаж анаа сурцсан мундаг хүмүүс буруу юм аа гэж буруу зүгээр хүмүүс тайвч гаргаж ирэх нь бусдыг нээлттэй байх алхам даа юу бай манлайлж дагуулж явд юм болов уу гэж бодсон шүү дээ. Тий.
За тэгээд энэ ном маань бүхэлдээ бол энэ гурван том юм үндсэн бүлгүүдэд ингээ хуваагдаад энэ гурваас одоо бид нар өөрөө өөрсдийгөө нээж шинээр илрүүлэх, цааш нь маш гоё хөгжүүлж чадах, амжилтанд хүрч болох тэр болцоонуудыг яг энэ номноос ингээ уншаад дуусгаад ойлгох юм байна гэдгээ яг уншиж дуусныхаа дараа ёо ингээл бүр дотроо тэгэж бодлоо. Тэгээд хамгийн сүүлд нөгөө нэг ингээ вчтэйсэн. Я одоо нэг хамгийн сайн санаж байгаа нь хамгийн сүүлийнхээ санаад байгаа байхгүй юу? Өөрөө нөгөө нэг хөхний хаалганд орсон байсан тий. Тэгээд нөгөө одоо юунд ярьслах нэвтрүүлгийн одоо бичлэгт ч юм уу сүлийн тавьчихтаа зайшгүй нүрэ бодуултаг үсгэцгээ янзлуулдаг тий. Өөрийнхөө ингээд гадаад үзмжинд анхаарал их тавьдгаа. Тэг яг үүндээ болохоор энэ нэг маань маш олон хүмүүс шүүмжлэх багч иж одоо ингээл чухамлаг юм бичээл яриа л те хүмүүс ингээл өөр өөрө ихтэлтэй байх хста тийм юм гэж ярьдаг хэрнээсээ өөрөө ингээд гатаад үзмжиндээ ингээл амар анхаарал бусдад таалагтгаал ингээд хичээдэг хүн байр штэ ч гэдэг юм хүмүүс тэгж хэлэх баг. Гэтэ яг үнэндээ бол хамгийн чухал үнэн нь бол эмгтэн болгоны нүрэ бутсны дараа одоо өөртөө маш гоё тийм ихтэл мэдэрдэг байх өөр хүмүүс өөрөө ч магадгүй гэхдээ миний хувьд л нүрээ маш сайн бодуулаад үсгэцгээ анслуулаад одоо ингээд энэ бүхий зүйлсийг хийсний дараа өөртөө илүү их ихтгэлтэй болตก гэдгээ би энэ олон жилийн дараа ойлгосон. А тэрний өмнө нь болохоор би яг босод хүмүүс шиг өөрийгөө өгөөсгээд хүмүүс одоо яаж байгаа нүрээ бодаал ингээд амар одоо нэг л хит гангалсан хөөхнүүд хаасан толготой хэвээр нэрэ тэргээл ингээд ойлгодог байсан тэргээл. Тэгээд өөрөө яг одоо болохоор 10 энэ олон жилийн дараа өөрөө буцаад өөрөө өөрийгөө хүлэн зөвшөөрөөд аа би ингээд хит одоо ингээд заавал нэг олон нийтийн бодол нэг байдаг штеп тэднийг дагаад аа одоо хит гангалсан хүн бол одоо ухаан муутай эсвэл одоо хаосон толготой хүмүүс хитгэх гангалчлаараа өөртөө ихтгэлгүй мэтгэлгүй ч гэдэг юм уу ийм юм тойшрамтгай юм бодолтой байсан гэдгээ үнэнгээр нь хүлэн зөвшөөрөөд өөрийгөө ингээд үнэнгээр хэлсэн надад бүр амар таалагдав. Яг үнэн байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Тэгээ ер нь яг ингээд бичлэгийг харахаар айгүй тийм хөвгчлөлтөй задгаа заяа. Тэгээд яг хаа би тэр бүсгүй минь нүрэ угаа ганх уншиж байгаа л ихний тооц юу вэ ч та юу замбраагүй юм бэ? Гэл болсон. Тэгэл одоо ингэж байгаа байхгүй эмэлтэй хүн гэдэг те одоо хүүхэд гаргаж байгаа гэхээр гаргадаг шүү дээ. Бид бол тэтэл ингээд тэгээ тесрэх бөмбөг ингээл дилтрэл одоо хавь орчно дилбэлдэг шиг хүүхд гарах процесс эмэгтэй хүний тэгж амар өөрчлөж би бислагт нь өөрчлөлт оруулдаг гэж гаргаж ирсэн баггүй тэрийг уншчаал ёо гэж би одоо ингээд бодохоор яг үнэн би жишээлбэл хүүхд гарах жирэмсэн болохоос өмнө би 54 кг-тай айгүй гоё охин байлаа тий тэгтэл Аа таньга хүүхдэр чинь 73 хил болж байгаа шүү. Аа. Тэгээ 73 74 ёо баг 18 хил нэмсэн тий. Тэр чинь тэр намайг ингээ бүтнээр нь өөрчилж байгаа шүү дээ. Нөгөө гоё хөвлийн хэсэг мэсгч одоо зэгээр ингээл сулраал амар болцсон тий. Одоо чи ч гэсэн бас нэлээд жин нэмсэн байна тий. Тэгээ хідээс хід болсон бэ? Одоо 15 гарын хил нэмгцээ 16 болгоч. Тэгээ яг ингээд үнэн чи үнэн л байгаа байхгүй юу? Бидтэрийг одоо энэ нэмэлтэй хүн гэдэг бидтэрийн өөр гаралч мэтэр маш ихээр өөрчилж тэ. Тэгээд тэрийг аюугаа ингээ хөвчлөлтөй байдлаар гаргаж ирж байгаа нь одоо аюу сан гоё тэгээд өөрөө өөрийгөө олж харах шиг тийм мэдрэмжийг өгөөд ийм юм аа. Номнууд нь тэг илүү хаа. За тэгээд одоо ингээд юуны номны талаар ерөнхийдөө бол мэдээлэл хойлоо өгчлөө. Тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээллийг уншихыг хүсэх юм бол мэдээж ном бол хүмүүст бол нээлттэй. Хүссэн үедээ номоо худалдаж аваад өөртөө унших боломжтой. Аа бас номны бүх мэдээллийг бид хоёр бол яаж болохгүй. За тэгээд уншигчдийн саналыг нь би мэдмээр байна. Яа тэгэхээр тэн дээр таны имейл хаяг байсан номон дээр за та санал сэтгэлээ энэ өөрийнхөө одоо бодол юугаа энэ цахим хаягаар илгээгээрэй гэсэн чи таны имейл хаяг байсан байхгүй юу. Тэгээд хүмүүс ямар сэтгэл илгээж ин ер нь бас цахимаар фэйсбүүкэр ч юм уу ер нь хүмүүсийн сэтгэл хэрвээ ном уншсны дараа. Аа яг уу яг би бол ингээл надад ирээл одоо мэйл ирээд байгаа мал яг үндэ бол алга яг тэр намаа 3 сарын нэгэнд л гарсан. Тэгээ бас тийм ч олон хүнд бол бас хурц амжаагүй байгаа. Аа тэгтээ унссан хүмүүс бол үнэхээр ам сайтай байгаа. Тэгээд нөгөө бүсгүүмийн нүрэ угаа номыг унссан хүмүүс бол энэ номыг шууд л авч байгаа байхгүй яг тэгэхээр нүрэ угаа ном ч үгүй айгуур таалагдсан учраас үнэхээр гоё орчуулгатай байна. Яг надад ч гэсэн тийч удагддаг. Ингээл зарим үед унш. Одоо манай номын орчуулагч эрэгтэй хүн шүү дээ. Өө тийм үү? Тий, эрэгтэй хүн шүү дээ. Дээ чи тийм ямар хөөрхий юм бэ? Нарийн нюансыг яаж гаргаж ирсэн гэж бодож байна. Тэг гоё бичсэн байгаа зү. Тийм байсан. Яг нэг эмэгтэй хүний доктор орцсон юм шиг тэгэж
бас зарим үгүй тэгээд ёо энийг яаж ингэж гоё бичвээ, яаж орчуулваа гэж нөгөө орчуулагчаараа бас аюу бахархах сэтгэл төржөөсөн. Тэгээ одоо тэр бүсгүймийн нүрэ оогоодаар яг эмгтэй хүний төрөлт мөрлөлттэй холбоотой нэлээд гардаг аахгүй. Тэрийг л бодохоор бүр инээ төрөл. Зарим юм одоо эхнэрээсээ асуусан болов яасан болж гэж юм уу тийм бодох юм. Төрнөө бас хөвчөлтөө. Тэгээд хүмүүс бол яг аюу ам сайтай байгаа л та. Үнэхээр би өөрийгөө олж харлаа. Аюу олон хүнээс би ингэ сонссон. Би яг одоо нэг сэтгэл зүйчтэй яриа сууж байгаа юм шиг тий. Яг юм шиг төрсэн гэж хэлсэн. Аюу олон хүн одоо ингэж хэлсэн. Эсвэл нэг нь болохоор би яг найз бүсгүүдтэйгээ бүр маш ихтэйлтэй найзтайгаа яриа сууж байгаа юм шиг мэдрэмж төрлөө тий. Аа тэгтэл одоо эрэгтэй хүмүүсээс наач уншаад ирсэн. Өө за. Тэгээ нэг залуу надад юу ч хэлсэн байх шиг. Би танаа номыг уншсан гэрчлэгч яасан гэсэн чинь яагаад тэгээ ямар сэтгэлдтэй байна даа гэсч яг нэг юм аюу чалчаа ихчтэй кофе шоп сууж байгаа гэсэн. Аа. Тийм мэтрэмж авсан шүү. Гэтэ үнэхээр өнөө хөлтэй юм байлаа гэж тэгж байгаа юм байна. Тийм жишээ нэг. Тэгээ саяхан надруу нэг 2-3 оны юм нэлээ нэг залуу ярьлаа. За. Үшээ танаа энэ бүсгүймийн уучлах ухаа болно ам хаагур зарагч байгаа гэж тэгсэн. Тэгэхээр аа энэ төр нэг азхур мажестик те одоо намгийн салбаруудаараа гэж тэгсэн чинь хит юм гэж тэгж өө хямдхан шүү дээ 18900 гэж чинь. Гэхдээ би одоо их нартаа авчих гэсэн юм. Надаас уучлах ухаа болчихвол би яа. Тэгэхээр би бодлоо аа үгүй байхгүй энэ чинь манайхаа юмыг амар ингэж шууд нэрээр ойлгоод байдаг. Нэрээр нь ойлгох юм байна шүү дээ. Одоо тийм гот ингэдэг шүү дээ. Манайхаа ер нь аналитик чадвар агүй муутай шүү дээ. Ер нь бол за дүлгөн гэдэг хүний нэг бачаад аюугүй муу хүн байлаа гэвэл муу олчихно сая. Тий. За гэрэлмэн аста нэрээ тэгдэм байлаа гэвэл тэр хүн шууд тэрийг нь ойлгоод авчдаг. Яагаад энэ хүн хэлж хэлэх болов те? Альва зүйлч хоёр талтай шүү дээ. Ерөөсө тэгж ойлгохгүй те. Тэгтэл нөгөө нэг бүсгүүмийн нүрэ оогаа бас хүмүүс хүүшээ нүрэ угаацсан угаацсан одоо нүрэ угаач яах юм гэдэг аахгүй. Мэдээч хүн бүхэл бүтэн нүрэ угаах талаар нэг ном бичнэ гэж байхгүй шүү дээ. А гол санаа нь юу вэ гэхээр а нүрэ угаа намын мандгаас санаа хэрөөсөөл бүсгүүмийн сэтгэлээ угаал гэсэн утга таахгүй. Аа. Тий. Одоо сэтгэл дотор чинь буглаад байгаа тэр муу муухай зүйлээ арилсан, сэтгэлээ ариусан, тэгээд тэр зовлон гонгийн нулимсан асаагаад одоо хатаагаад бос бүсгүүмийн нүрэ угаа гэж төгсдөг. Яг энийг ингээд төгсгөөд уншихад яг ингээд өөрөө ирэхгүй сэтгэл агшаар би бүр ингээд ойлчихсан. Яг л одоо ингээд надад цариулаа хэлсэн ч юм шиг те. Бид нар ингээд янз бүрийн гомдол те. Тэгтэгчтэй ер нь над янз бүр тэгээд өнгөрсөнд харамсаж уулах оронд ирээдүгэ галтаа харуулаараа яг одоо бас хэлдэг байхгүй. Тэгээд яг үүнтэй адилхан бүсгүүмийн уурлах ухааны номын манд гол зорилго бол нэг чиг уурлах ухаа байл гэдэг аа та биш. Та зорилготой мөрөөдөлтөй байснараа хин нэгний өмнө буруутан мшиг битгий байгаараа. А харин өөртөө ихтэйгээр тэр зорилгоо хүлэн зөвшөөрч түүнийг одоо биелүүлэрэй гэдэг юм утгыг илэрхийлж байгаа. Тэгэхээр тэр залууд би сүулт нь ээ би жоохон дутуу ярьчтэй юу ч хэлэх ёстой байсан бэ гэхээр харин ч таны ихнэр энэ номыг уншсанараа зөвхөр гэрэлтэн гэж би хэлмээр байгаа байхгүй. Яагаад тэгэхээр ямар ч ирэх юм манай монгол эрчүүд бол тийм муу хүмүүс биш шүү дээ. Аюу сайхан төшөктэй тулхтаа сайн эрчүүд зөндөө байдаг. Ямар ч их хүн ихнэр нь гэрэлтээд цогтой те галтаа аа тэгээ зоригтой хүсэл мөрөөдөлтэй байхыг хинч манай ирчүүд авахгүй харин ч тэрэнд нь баярлна гэж би өөртөө боддог. Тийм тэгэхээр бүсгүй маань тэр одоо уншсан бүсгүүчүүд маань илүү гой зоригтой болж илүү хань хүртээгөө яаж холбогдохын яаж харилцахын гэдэг тэр шийдлүүдийг хайлан харин олж харна гэж би өөртөө бодож байгаа шүү. Тэгээд за тэгээд би яг хоо миний нэг олж харсан энэ оноос харсан юм хэлээ яг ингэ шууд хэлэхгүй байгаа юм шиг хүмүүстээ цаагаараа хэлээд байгаа нэг юм санаа байх шүү гэсэн чамд бас тийм санагсан уугүй юу нөхрөө маш гоё хүндэлж хайрладаг тий одоо ингээд намын дотроо гэж байгаа штэ төгсгөлээ явцсан тий миний одоо найз одоо миний хамтрагч одоо миний итгэл таанд тий намайг одоо а одоо халдаж инсэн үед намайг төшөж тулдаг миний тулгуур би хандаа
одоо маш их талархаж байгаа шүү гэх төсөглийн талархал хэсэг байдаг байхгүй юу? Энийг ингээд уншихаар бүр ингээд үсэн одоо нүүр нэг арцсан гэдэг чинь арьс арцсах шүү болгоо л тий. Тэгээд нөгөө намныхаа дунд хилээд байгаа нэг санаанд л хоримсоо эмгтээчүүд минь одоо амьдрал тий гэр бүлийн харилцаанд мэдээж үл айлхалцал гардаг. Энийг та эргэн шидэж хантайгаа одоо үлдэх хэрэгтэй шүү. Битгий ингэж нөгөө огцом шийдвэр гаргаж амьдралтаа алдаараа эцэс танд асуудал үүсгэхэд таны найс нөхөд биш харин таны хань тантай үлдэн шүү гэдгийг маш их ингэж өөр үгээр илэрхийлж байгаа нь айгүй надад гой санагдсан. Гэтэл одоо нөгөө миний асныг харамсаад байгаа юм болохоор манай эмэгтэйчүүдийн группуд байдаг шүү. Айгүй их. Тэн дээр одоо нэг хүн ингэж би одоо нэг хүртэгээ муудалцсан одоо яах вэ гэвэл нэр холн зөвлөгч цаая. Яшхан ашиг салан асаал ягна тий. Дандаа тийм тий. Дандаа сөрөг дэлжлэг тий. Дандаа сөрөг талын. А эцэст бол таны өндөрлөг таар шидэх ёстой шүү дээ. А тэр хоёр хүний оронд ямар гоё нандин харилцаа байсан гэдэг таар л мэдрэн өөр хэн ч мэдрэхгүй тий. Тэгэхээр ийм нэмзэг сэдвүүдээр одоо хин нэгнээс хариулт ирэхгүйш өөр өөрөөсөө ирдэг болосоо л гэж бодоод байдаг. Нэр яг тийш юм. Номон дээр нөхрийн хандлаар бүр ингээд улаан зам одоо нарийн ширээн бичээгүй ч гэсэн энэ номны тушаад нөхөр нь бол үй үй ингээл дуртагдаад гарахтаа дандаа нөхрөө хүндэлсэн, нөхрийнхэн тухай одоо манай нөхөр маш ухаалаг гэл ганцхан үгэлбэр тэр юмны завсарт нь орсон тий. Гэх мэтчлэн тэрний аяг нүдэнд тосчихсан. Тэгээд нөхрөө их хүндэлдэг. Дээрээс нь ингээд дөрвөн хүүхэдтэй энэ гэр бүл энэ олон жилийн хугацаанд энэ их одоо хөдөлмөр одоо энэ их одоо завсарт нь унаж босох зөндөл юмнууд байсан байх. Энэ хугацаанд хамтдаа ингээд давд туулч гарч чадсан байна гэдгийг л энэ номны сүлд нэг ойлгоод тэгээд нөхцөлд талархсан байдлыг нь тэр хараад яг би бас тань шиг боцсоохгүй. Та ер нь ханга хараад тахад амжилттай явж байгаа эмэгтэй хүний ардаас аюулгүй сайн хань нөхөр идэг шүү дээ. Яг үүндээ тэгэхээр одоо эмэгтэйчүүд маань одоо хин нэг найзынхаа угааш ч юм уу хин нэг хүний одоо ээж аваахаа юм ч юм уу тэр амьдралаа битгий шийдээсэ а зөвхөн одоо тэр хоёр хүнийхээ гой нандин харилцаагаа өөртөө тэ бас ингээд даваа туулаад гаргах тийм бас гоё юм зүйлийг энэ номноос олж харах байх гэж би одоо бодоод бас айгүйх талархчихсан. Нэг тийм гэр бүлийн эрүүл тийм харилцааг ямарч энэ номноос бол мэдрэхээр юм бэлээ тэ ойлгож авах. Тий. Аа. Гэр бүл гэдэг бол мэдээж хамгийн чухал шүү дээ эрх мэндийн зүйл тэ. Тий. Тэгээд гэр бүл гэдэг чинь өөрөө нийгмийн нэг хэсэг тэ. Тэгэхээр та гэр бүлтэй гэр бүлээ сайхан авч явж байгаа бол таны бас нийгэмд оруулж байгаа айгүй том хувь нэмэр ахгүй ер нь бол. Тэгээ яа тэгэхээр хүүхд үнжихгүй байна. Гэр бүл бүтэн байна, илүү бүтэн байна гэдэг бол тэр гэрт байгаа 5 хүн ч одоо хэдэн хүүхдтэй нэ 4 хүүхдэл зургуулаа аж аргалтай амьдрах тэр цоорыг бас эмэгтэй хүн бас тодорхой хэмжээгээр өөрөө явж яддаг штэ. Ер нь бол тийм. А альтрууны таны хэлснээр нөгөө нэг уншигчдын саналууд дээрээс нөгөө хүнтэй яриа сууж байгаа юм шиг гэсэн нэрэлийн номны бичигдсэн одоо хэлбэр нь яг ингээд нөгөө ном уншаад нэг одоо мэрэгэн үгнүүдийг уншаад бодоол тунгаагаал гэдэг шиг биш. Эсвэргээр харин яриан дундаа ингээ өөрийнхөө хэлэх санааг өгчөж байгаа нэг хүнтэй яриа сууж байгаа юм шиг л нэрээ тийм мэдрэмж авсан. Яг ингээд хажуудаа маш туршлагатай мэдрэмжтэй тийм сайн дотны найзтайгаа ярьж байгаа юм шиг л тийм мэдрэмжийг нэр авсан яг энэ номноос. Тэгээд чи ер нь нүдэн чи нулимс энэ төр цэл гэсэн уншиж байгаа юм зү? Нулимс яг цэл гэснээ сайн санахгүй байна. Ямар ч гэсэн амар их санал нийлсэн. Яг тийм гэл дотор. Би болохоор тэр нөгөө нэг одоо ихний хэсгээр нэг юм уршил хэсгээр аа юу гоё тийм эсгүүд байдаг байхгүй одоо та ер нь одоо эмэгтэй хүн та тий та яах гэж энэ дэлхий дээр ирсэн юм бэ те зөвхөн одоо гэртээ суугаал зөвхөн хүүхдүүдээ хараал өдөр шөнө тоогоо шанахтаа нөцөлтөөл те одоо ингээл одоо нэг насыг гөнгөрөө хөө ер нь олж байгаа тиймэрхүү утгатай те тэгэхээр та бол манлайлагч байж нийгэмдээ өөрөө хувь нэмэр оруулах хэвээр а таны одоо дотоод нүүц болцоо уур чадвар бол бэлэг юм а те бурхны бэлэг юм а үүнийг та одоо ашиглаж маш сайн одоо эрг юм зал зүйлүүдээ хийж бүтээснээрээ дэлхийдээ та энэ зүйлээр бэлэг барих хэрэгтэй гэдэг. Тэгэхээр нөгөө яалтчгүй ингээд сууж байгаа эмэгтэй хүний ингээд сэтгэл зүрх ингээд огшоод нээрээ юу билээ те яг энэ хэсгийг уншаад би үнэхээр
Яа чиста гэрэл маа олон эмэгтэйчүүдийн тэ сэтгэлд гал асаах нь шүү гэж өөртөө бас айгүй гоё урам өгчээсэн. Тэгээд энэ номыг танд энэ ном маань одоо тэ танд урам зориг болж зориг оруулж сэтгэлтэй нь бадамлаж бай тэр цолыг хээрийн төмөр мэтгүрдэх хөтөч болохоор би бичлээ гэсэн байгаа байхгүй. Тэгээд энэ ямар гоё үг вэ тэ тэр жанхан зур шиг имийг одоо тэ маш том юм гэж өртөж гал болгож те дүрлцүүлж одоо ирч хүч өгнө гэсэн утга аюугүй гоо ингэж сэтгэлд хүрчээсэн. Тэгээ үнэхээр нэг унсан хүмүүст хүрч чадчихаа гэж би бодож байгаа. А дээр нь би нөгөө нэг энэ манай бүсгүүмийн нүүр аваг болохоор бас юм залуу охтууд аюугүй их уншаасаа гэж бодсон. Яагаад тэгэхээр тэн дээр болохоор нөгөө нэг ингэдэг байхгүй юу? Манай эмэгтэйчүүд одоо нөгөө найз залуу нэг л заа чи надтай ингүүл би чамтай өмөрхөнч гэдэг юм бас голцол тавьдаг ирчүүд байж штэ. Тэгин гоотаа нөгөө өөрийнхөө үнэлэмжийг буулгаад нөгөө найз залуугаа алдахгүй тул үнэлэмжээ буулгасаар буулгасаар агаад тэг эцэс харилцаагаа ингээд өгөрүүлчихдэг ч юм уу эсвэл өөрийгөө өмнө хүндгөө болгочихдаг тий. Тэр харилцаанаас бас сэргийлэхт нь бас аюу тун тус болох болоо гэж бодож байгаа. Тэгээ яг заавал энэ номыг хүн ингээд өөр өмнө гаргаад авахгүй ч гэсэн найз ч уншчихвал зөөлөд уншил та тий. Гэвч хэлмээр яалтчгүй тий санагддаг л та хамаагүй хамаагүй та худалдаж авахгүй ч гэсэн нэг хүнээс хамтрагч өөнд юунаас ингээд зөөлөд уншаач гэдэг. Тэгсэн чинь аюу инээдтэй надаас нэг дандаа ном авдаг нэг сэтгүүлч залуу байдаг байхгүй юу? Манай ном гарна үе гэрлээ танаа номыг авъя гэж авдаг. Тэгээд нөгөө манай бүх ном байдаг. Тэгсэн чинь нэг өдөр ажил дээр нөгөө бүсгүүмийн нүүр ауга номыг тэр нөгөө авсан байсан чинь нэг ажлын хүүхэн авч уншсан байгаа байхгүй юу? Тэгсэн чинь нөгөөх нь а өглөөний гахамшгийг авч нисэн уншичаад маш их баярлалаа. Үнэхээр гоё ном байна. Гэхдээ нэг гуйлтай наа бүсгүүмийн нүрэ угаагаа дахин зөөлүүлээч гэж бичсэн. Нөгөө тэ нөөдтэй бичээд ингээм ном дээр наацсан. Тэг чи нөгөө залуу зургийг наваад над руу явуулсан байгаа. Аа яв хөөх. Амар хөөх. Тэгэл ядарч тгээд аваад уншил та тий. Тэг чи тань маш их үн цэн юм гэж би боддог л та. Тэ нэрэ нэг юм аа номыг уншиж дуусны дараа би нэг хоцсуудын эргүүлэл байдсан чи нүүрэн талд нь хамгийн ихэнд уншсан ернээсээ мартцсан байсан нэг хүү өгүүлбэр байгаа байхгүй хамгийн одоо эхний утсан дээр одоо ингэвчсэн байгаа аа нэ хайрт охин өнөөдөө зориуллаа гэсэн тэгээд бурхны зурсан зургийн дагуу уучлалт гуйлгүйгээр амьдрах болтугай гэж тэгэнгүүт ингээд надад амар гойсон нэгс яагаад тэгэхээр энэ бүх зүйлийг бичиж бичээд хамгийн сүүлд нь охиндоо зориулсан гэдгийн сүүлд нь гин одоо хамгийн хүнд нь бичсэн байсан. Тэр нь болохоор надад аюу гойсон нэгс яагаад тэгэхээр өөрийнхөө хамгийн хайртай хүндээ зориулж бичсэн номоо одоо номонд мэдээж л хүн хамгийн одоо сайн сайхныгаа бодож өсөж л бичсэн байгаа шүү дээ. Ааха. Хүн чинь охин хүүхэдтэй хамгийн сайн сайхны хүсдэг шиг. Тэгээ надад охиндоо зориулчихсан гэдэг үг нь бас айгүй гоё сэтгэл төрсэн. Их гоёс нэгцсэн шүү. Тийм. Тэгээ тэр охин чинь охин болохоор өргөмөл охин шүү дээ. Бас тийм. Намаа уншиж ахт мэдчихэж байгаа сте тийм. Тэгээд яг л өөрийн үр шигээ хайрлж одоо энэ бас том буйныг үлдэж явж байгаа нь бас айгүй бахархсан. Тэгээд нөгөө үгээрээ бас үйлдэлээрээ үзүүлдэг юм хтэй юм байна л гэж би хувьдаа дүгнэж байгаа. Тийм. Тэгээд ягхоо чи чамд одоо уншаад хэрэгч эхэлсэн юм байна уу энэ. Би яг наа асуулт ич танаас асуучихсан баг. За за би бол яг дөнгөж уншаад дууссан. Тэгээд аа ингэх ёстой юм байна, тэгэх ёстой юм байна гэж дөнгөж эхэлж байгаа. Танаас сайн би бүр яг асуухаар. За амьдрал та дадл болгсон зүйл гээд. За байгаа. За надад болохоор ингэж байгаа нэг зүйлд нэг л удаа хүрхсэн нэг бизнесийг хийлцээ. Аха. Өөрө бизнесийг хийлцгээ бичсэн. Тэгээд энийг би бол одоо үнэхээр сайн хэрэгжүүлж байгаа. Мэйлээ шалах болгонд энэ үгийг сандаг. Яа гэхээр би ч нөгөө эрхээ авах гал гадаад руу маш их мэйлэгчтэй хүмүүс байхгүй. Тэгэл өглөө өөрөөс мэйлээ шалгангууд бүгдийг нь уншиж чинь тийм гоо та. За за орой одоо нөгөө цагийн зүг рүү гарна шүү дээ. Америк энтер чинь манай ажил одоо дуусчих үеэр л өглөө болж байгаа. За за ажил тарах үеэр л бич чи одоо цагийн зүг рүү одоо ямар шууд очих юм шиг хойшлуулдаг байсан. Тэгэд энэ үгийг олж уншсанаас ширүүсээ тэхээ болоод өглөөрлөө мэйл уншлаа шууд хариугаа биччихдэг болсон. Энэ нь маш их цаг хугацааг хэмнэж байгаа тийм. Тэгээд өөр нэг зүйл нэх юм бол одоо ингэжсэн л давшаа авчихсан чинь та өдөрт тийм өөртөө 20-30 минут одоо гаргаад хөдөлгөөн хийж чадахгүй байгаа бол бид нарт маш том асуудал үүслэх гэсэн үг шүү гэсэн үг минь надад бүр яг гэлээ. Наа за.
Тэгээ яасан гэсэн чинь одоо нээрээ тийштэй те би өөртөө одоо өдөр болгоныг 20 минут гаргаад би хөдөлмөр хийх юм бол хийж чадахгүй юм бол би нэрээ ингэж яваад хүн гэж яваа яах юм те гэдэг бодол төрөө. Тэгээ би 4 сарын нэгнээс эхлээд өөртөө сорилт өгөөд зориг тавиад өглөө болгон 20 минут тасгал хийнэ гэж хийж байгаа. Яагаад тэгэхээр миний ажил чинь өөрөө суудлын ажил байхгүй дандаа суудаг боддог хөдөлгөөнгөө тэгээд тийм болохоор ер нь жоохон нөгөө бас удам бас ер нь жоохон жин имжих гэдэг аюу хэцүү. Тэгээд би чи орой 6 сар шүүмөө мэдхгүй тэгээд тийм үе зөндө байна л да. Хоол молоо баг зэрэг сайх үедээ сайгаал тэ. Тэгжээж арай гэж ингэ барьдаг. Гэтэ өмнө нь бол би 7 хоногт 2 өглөө тасгал хийдэгсэн байхгүй 2 3 өглөө өглөөний цагаараа. Тэг одоо болохоор ер нь өдөр болгон гэсэн ийм юм бариад явж байгаа. Гэхдээ мэдээж донд нь унах үе байна байна. Тий. Тэгтээ тэгээ 50 явж байгаа нь бас гоёгаа. Тэгээд тэр өөдлөх тав гэдэг нэг юм агаа шүү дээ. Тий, тий. Тэр бас аюу гоёгаа. Өвөрлөх аюу гоё те. Эрт бас шингэнэ нөх. Сарын хугацаанд та нэг зүйлээс одоо хүнсний зүйлээс татгалц, өдөр бүр талрах, өдөр бүр хөдлөл гэсэн энэ үгнүүдээс гоё. Тэгин гутаа энийгээ би өглөөний гаргамшиг дээр 30 өдрийн сорилт болгоо. Бүрүүдийнхаа гişүүдийн дунд явж байгаа манах. Яг уу заавал хөглөө босоод нэг хийдэг юм аа хийгээл хөвгний өчлөө шилүү олон юмны төлөө явъя л та гэсэн юм зориг тавиад явж байгаа. За нэг иймэрхүү минутын одоогоор хэрэгжүүлсэн. Тэгээд нөгөө маш олон ном уншдаг хүн байна цаамцаа. Тэгээд тэрнээсээ нэг их хэрэгжүүлдэг хүн байна. Тийм шүү дээ. Яг үнэ. Тий. Тэгэхээр ер нь бол манай залуучуудаас тэгдэг л тээ. Оо юу гэдэг би ста хуу хүний өгсөн ном унших дурггүй гэдэгтэй. Би бас тэр гайхаад өгтэй. Зөвхөн уран зохиолын ном уншаал өнөөдөр уран зохиолын ном гоё л та танд ихтэй өнөөдрийн л тэр баяр баясал төр зүрийн тэр гоё мэдрэмжийг өгөн. Гэхдээ яг таны хууны өвчл таны одоо ур чадварыг нэмэгдүүлэх зүйл яг зүйлийг бол та хууны хөгжлийн номноос олж харах байхгүй юу? Ер нь бол. Тэгээд нөгөө бас нөгөө залуучууд маань уншичаад хэрэгжүүлэхгүй хүмүүс маш их байдаг тийм. Тэгэх юм бол уншаад яах юм бэ? Тийш. Нэг өвч ихсэн авсан бол тэрийг та амьдралдаа хэрэгжүүлэлтэй гэж хэлмээр санагдтыг. Тийм бас нэг зүйл их юм бол нөгөө нэг сургалт болгонд хаана ивент вэ тэр болгонд лекц сугаал яваад байдаг хүмүүс байна бас маш их юм тамрагддаг тийм маш их юм тамрагддаг гэсэн үгтэй тэрнээсээ олж авсан нэг үг өгүүлбэрийг амжилттай ашигладаг хүн тэгэхээр ямар ч ахис дэвшил гарахгүй шүү дээ яг үндэ тэгээд тэрнийхээ төлөө үйлдэл хийх хэрэгтэй байхгүй юу хамгийн гол нь гэтэл ерөөсөө тэрнийхээ төлөө нэг ч үйлдэл хийхгүй тийм хүмүүс байна бас. Тэгэхээр энэ дээр бас бид нараа юмс анхаарах хэрэгтэй хаа гэж боддог. Энэ ном дээр бас нэг нилээд удаа давхарцсан нэг санаа байсан. Тэр нь болохоор нөгөө олон зүйлд орж хүчээ тарандуулахгүйгээр нэг л зүйлийг сонгох гэсэн утгатай юмнууд их байсан тий. Тэр зүйлд нь бас дахиад яг энэ санаа нь давхардаад байсан нь болохоор нөгөө одоо ажлаа төлөвлөхдөө жишээлбэл амар олон нөх хийх ажлын лист гаргачаал тэр олон юмдаа өөрийгөө ингээл нэг амар чухал шаардлагатай биш шаардлагагүй ингээл янз янзын юм дээр өөрийг айгүй их тэр өдөржингөө ингээл стресс түлээл нэг их олон юм хийх болчаал гэдэг тий. Эсвэл одоо хийх юмныхаа төлөө зорилгынхаа төлөө за би ийм юм хийх ёстой гэсэн одоо өөрийнхөө төлөвлөгөөг гаргахдаа дэндүү их олон санаа 20-30 санаа биччихээл бүгдийг нь хийхгээл дайрдаг ч юм уу тий. Гэх мэтлээ ингээд олон юмд их төөрөгдөд байдаг гэдгийг би энэ номоос их сайн ойлгосон байхгүй. Тэгээд би бас яг өөрөө яг тэгдэг байхгүй. Би ингээд өдөртөө хийх юмудаа дандаа бичдэг. Тэгээд бичгээрээ би заримдаа ингээд нөх нэг онцгой шаардлагагүй юм хүртэл заримдаа өнөөдөр амжуулна энэ төргээ бичдэг. Тэнгүүд нөх хийх ажлын манд лист ингээд амар их болчдаг. Тэрэндээ заримдаа би өөрөө стресст нь заримдаа хараад тоог ин баг хараад өөр стресс тэгээд эсвэл заримдаа болохоор нөгөө нэг зориг тавьчаал за одоо би тэх ёстой гэдэг нэг зориг тавьчаа тэрнийхээ төлөө хийх юм а яг энэ хүүхний хилдгээр маш их олон ингээд үе шатад дэндүү олон ингээд хуваагаад олон ингээд дунд нь хүрэх ингээд жижиг жижиг зорилтууд тавьсан тэрэндээ өөрөө баг төөрөө заримдаа тэрэндээ бухимдаа тэгдэг байсан байгаа байхгүй тэгээд сая энэ номны одоо уншсны ачаар хамгийн чухал гэсэн зүйлүүдэ зөвхөн 3-ыг нь л олоод сонгоод авчих юм байна гэдгийг ойлгож авлаа. Одоо зарим бүр онц нэг тэмч хуу шаардлагагүй зүйлийг бас ингээ болох хасах ёстой юм байна гэдгийг ойлгосон. Дээрээс нь өдрийнхөө нөгөө нэг листүүдэд бичгтээ би одоо хийх ёстой гэдгээр биш үр дүнтэйгээр ингээ би яг тэгцэн байх ёстой гэж маш тодорхой бичиж явах ёстой гэдгийг ойлгож авсан тий. Одоо тий трийгс та маш сайн бас хэрэгжүүлнэ гэж бодоол явж байна. Тэгэл энэ ном гэдэг чи өөр айгу яах мшигтай болс тий.
А би болохоор энэ номынхаа ажилд маш дуртай. Яагаад тэгэхээр энэ бол маш том буян гэж боддог байхгүй юу? Яагаад тэгэхээр хизээч хин ээж хүн хүүхэд нь ном аваа байгаа мөнгөөрөө ном аваа гэхэд чи юм уу одоо ном авлаа гэж уурлах хийж байхгүй. А ханин буудан дээрээ номоо уншаа сууж яах ямар ч юм ихтэй уурлахгүй тий. Өө миний энэ чинь бас ингэ сураад хөвчгөө тань тий. Тий тэгэхээр ном гэдэг өөрөө маш тийм гайхалтай. Ном дагсан хүн хизээч одоо доош орныч байхгүй дэвшнүүл гэхээс биш гэж боддог. Тэгэхээр аюу гай тийм буянтай ажил учраас би хийх маш их дуртай энэ ажилдаа. Тэгэхгүй нэг л мэтгэд одоо 12 13 цаг ажиллаа сууж явах өдөр байна шүү дээ. Тэгэхэд нөгөө ядарснаа мэдтгүй яа. Тэгэхээр аюул дуртай учраас тэрнээс аюул гоо ирч хүч нэр автдаг. Тэгээд тэгээд чи ч гэсэн бас одоо аюул мундаг эмэгтэй шүү дээ. Яа баярлалаа. Тэгээд ингээд олон хүний сайн сайхан зүйл дуурайлаад ингээд явж байгаа чинь ихсэн мөртлөө ингээд сурах зүйлээ номноос олоод харсан байна гэдэг бол бас энэ ном үн цэнтэй гэдгийг харуулж байна гэж бодоод байна. Тэгээд ингээд ч бодсан би нөгөө танаа Positive Mongolian-ийн ажлыг бас боддог байхгүй юу. Тэгээд энтэй дүүцүүлээ нэх гоё үг хэлчих үү. А за. Тэгсэн чинь ингээд ч юм л да зөв хандлага гэдэг бол тээ нүднээс далд үйлдэх зөв үйлдэл бас харин энэ дэлхийн ертөнцид таниулах ёстой зүйл юм аа гэж байгаа аахгүй юу. Тэгэхээр одоо төшөө таарын мэдгүй тааш танд баг болж ажиллаж байгаа тэр хүмүүсийн хувьд айгүй зөв зүйл хийгээ явж байна гэсэн үг аахгүй юу. Юмыг одоо би зөв юм хийж байна гэхэл ганцаараа хийгээл ингээд суугаад байх биш те. Бусдад түгээж таниулж хамгийн гол нь төгс байхтаа бош тодруулалтаа байх нь чухал гэдэг ааш та манай хичээл болсон. Тэгээд энэ яг та нарын хийж байгаа ажилтаа аюу гай дүүцэх юм байна гэж би өөртөө бодсон. Тэгээд энэ бас аюу өнөө үг санагдсан шүү. Тийм байх шүү. Хамд юу ч бодож байна те. Тийм байх зүгээр санал нэгдчихээ. Тэгээд би болохоор бас энэ өглөөний гахамш гүрэх дээрээ ч гэсэн яг энийг аюу зөв те. Би одоо зөвхөн өөрөө өглөө асаал өөрөө нэг ганцаараа хэрэгжүүлээс амжилтанд хүрээл амжихан биш те. Олон хүнтэй одоо а өнөл бослолтой аваалцаад ингэ явж байгаа нь бас аюугаа санагдтыг шээ. Тэгээд давхар өөрөө бас хөгжөө явчихдаг. Одоо хүнд юм өргөж байгаа юм чинь мэдээж байнгал өргөнө хөгжүүлэхгүй бол дараа очрохтой шттэ тий. Тэгэхээр ийм үйлсүү чи өөртөө бид одоо чи ч гэсэн ингээл техник юм аа өөрөө хийгээл тий. Бас зүгээр сурсан л байгаа зү. Тий шттэ. Аа. За тэгэхээр ерөнхийдөө бол хоёулынгийн өнөөдрийн подкастын маань ярилцлага цаг маань өндөрлөх төгсөж байна. Тэгээд ямар хурд юм бэ? Харин тийм яг тэгдэг байхгүй юу? Тэгээд одоо хоёла номноосоо нэг сайхан одоо өөрсдийнх нь санаанд үлдсэн ч гэдэм үү те. Бас хүмүүст сэтэл болгоод номноосоо сайхан жишээ татаад юугаа тусгая подкастаа. За надад болохоор таалагдсан өгнүүд их юм бол нөгөө нэг цаг гаргахыг хүлээх бус цаг зав гаргаж сурах нь чухал гэдэг нэг үг. Аа юу хурсан. Тэгээд одоо энэ нэрэчл болохоор өөртөө тгийч хэлдэг байгаа байхгүй юу? Би ямар ч зорилгоо биелүүлж чаднаа. Гэхдээ төрөлхийн уурч чадвартаа да бус харин өөрийгөө байнга хөгжүүлдгээс тэр шүү дээ гэж хэлсэн юмсан. Энэ аюугүй үнэн үг байгаа зүйтэй тий. Тэгэхээр манай эмгтээчүүч нөгөө хөө бистэ тэрүүн шиг гоё өндөр бол тий. Аа байсан бол би аюу хэм хийж бүтээх байсан. Эсвэл би одоо тэрүүн шиг царайлаг байсан бол ч гэдэг юм уу нөгөө өөртөө байхгүй маараа шалтгаан болгоод яваад байдаг. Яг үүндээ бол амжилт гэдэг бол тийм биш юм биш үү. Тэ? Харин бид нар хүн болж энэ ертөнцид нөгөө ээж аваах охин болж төрсөн өөрөө үнэхээр гайхамшиг. Тийм учраас байгаа зүйлтэй талархаж харин одоо тэр уур чадруудаа өөртөө төлөвшүүлээ. Өөрийгөө гоё хөгжүүлчих юм бол аюу гай болно л гэсэн итгэл үнэмшлиг өөртөө төлөвшүүлэх хэрэгтэй юм шиг байна. Тийм. Яг тийм шүү тий. Наа чи нэрээсээ яг бас санаанд үлдсэн гэсэн юм. За тэгээд бүгдөө эмгтээчүүдээ манай дөлгөн подкастыг сонсож байгаа бүсгүйчүүд ба нас бүсгүймийн ууршлах гоохай бол гэдэг намыг бас сонирхоод нэг үзээрэй. Тэгээд энэ номноос та харах өнцгөө өөрчлөх бас дээрэс нь уйхгүй байвал ямар амжилтанд хүрэх болох тэр гайхалтай аргуудыг тэр гайхалтай зүйлсийг бас унших боломжтой шүү гэж дахин дахин хэлээд өнөөдрийнхэн подкастыг энэ хүргээд өндөрлж байна. Тэгээд өнөөдөр цаг гаргаад бидэртээ ярилцсан, ажлаа хуваалцсан гэрлэгчтэй маш их баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Аа. Чиний ажилд бас амжилт хүсье. Тэгээд би нэг л юм хэлчихээ дөхөө. За тэгье. Чи нөгөө нэг манайх одоо юу ч та Melinda Gates гээд те Bill Gates-ийн эхнэр. Аа.
Мелинда Гейтсийн хөөрх мөчгөө шинэ номыг бас монгол хэл дээр гаргаж байгаа. Тэгээд энэ номны гол санаа нь юу гэхээр дэлхийн ертөнцийг өөрчлөе гэвэл тэг хүн төрөлхтнийг өөрчлөе гэвэл эмгтээчүүдээ л бид нар тэтгэх ёстой байна гэдэг ийм утга санаа гаргаж ирж байгаа. Тэгээд чи дээр өнөөдрийн яриач гэсэн яг л энэ чиглэл рүү болсон байх гэж бодож байна. Тэг бүсгүйчүүдэд гой урам өгөх зорилгоор бас ганц хоёр санаа зөвлөдгийг бүсгүйчүүд манаас чи дээр ярианы сагсан байхаа тий. Тэгэхээр одоо тайрын хийж байгаа үйлч гэсэн бас л одоо бусдыг тэтгэх зорилготой л явж байгаа шүү дээ. Дэмжиж урам өгөх те. Тэр ном нь хизээ гарах вэ нэрэ? 5 сард гарна гэж байгаа. Аа за. Тийм. Манайхан ч яг одоо нэг Мелинда Гейтсээр сайн мэддэггүй. Аха. Тэнгууда дэлхийн одоо хоёр дахь тэр бүмтэн Билл Гейтсээр аягүй сайн мэддэг шүү дээ. Тэгэхээр яг уу Билл Гейтс ажиллаа хийж нэхнэр нь болохоор сайн дөрөвс 20 жил зүтгэсэн юм байна л та. Тэгэн гуда энэ хугацаанд юу гарч харсан бэ гэхээр ерөөсөө л бид нар дэлхийн ертөнцийн аврыг гэвэл хүн төрөлхтнөд итгэхийг гэвэл эмгтээчүүдэл бид нар өрөх ёстой байна. Тэднүрийг л дэмжиж тэднүрийгээ бид нар боловсролтой болох ёстой байна гэж байгаа аахгүй. Тэгээд энийг бас уншичаад би өө за за миний хийж байгаа үйлч гэсэн яг тийм аюу зөв явж байгаа юм байна гэд бас аюу гай урамшил авсан урамшсан гэх үү тийм. За за sorry. Гоё намын хэсэг багш. Наа ч ястаа гоё нам юм шиг байна. За тэгээ манайхан бас тэгээ хүлээж аваад дараагийн номнуудаа сонгоод унших баг. За тэгээд өнөөдөр цаг гаргасан танд маш их баярлалаа. Тэгээд ажилтнаа амжилт хүсье. Баярлалаа. Чамд ч гэсэн амжилт хүсье. Бие бадараа. За, баяртай. За, баяртай.